Сайн байна уу? Нарантай цааш бодлоо танд юугаар туслах вэ? Чи гэсэн юм уу? Хоп байна. Ямар хоп бэ? Өнөөдөр аягүй том корпорац зүг залгамжлагч манайдэрч буунаа гэж шүү дээ. Америкт насаараа амьдэрсэн. Монголд зүр төр зүр ярьж байгаа гээ. Хамгийн сайн гэд манайхыг сонгосон гэж н хамгийн гол нь байна шүү дээ. Аягүй царайлаг өдөр гоё залуу байдаг гинэ. Шит. Тип өстэй гоо хата. Тип. Хизэр. Өнөөдөр. Ой, энэ нь. Ой, биш. Царам атаа гацдээ. Тэглэж наач нэг сонь модны мөчр шиг хайшиж юм тий. Гой гой залуу царайл. За ба нөө нарантал зарчил бол давтамаар л танд яваа тослох уу? Өрөө цахилсан. За би шалгаад өгье. Тэр Америкт ирсэн өв залуучлагч нэр нь хингэв. Крис. Юу хийдэг юм баг? Насаараа Америкт амьдарсан болохоор Монгол хэл мэдэхгүй. За 2 метр өндөр. Гадаа гардаг болохоор арьсан цав цахан көлгөр. 30 шүтэн 30 хоруула байгааг өддөө. Юу вэ? Чи харж ирсэн үү? Харж байгаа тий. Нэг хэсэг миний өнөсгөө үзсэн юм чи. Би авто хөдөлтэй. Чи чи хэр орын тавхгүй те. Яг үхээр заа тий баг болоод те. Тэр юм байна. Намайг дагаад яваа. За энэ таны цахилын дилакс өрөө. Манай бүх өрөөнүүд гарт аваа болон зочны өрөө, арилын өрөөтэй. Хотын өзөмжийг харах боломжтой тагттай апартмент загварын тохилог өрөөнүүд байгаа. Тохиртой 2-4 өрөөтэй болохоор таны тайван байдал ямар ч хэд алдагдахгүй байх болно. Та манай өөр өрөөнд орохыг хүсвэл манай стандарт болон сүйт өрөөнүүдийг сонголтоо их боломжтой. Мөн манайх авто машины зохицуулалттай. Баярлалаа. Яасан? Тип авсан уу? Өгсөнгүй. Нөгөө үр залгамжлагч чинь бүр типэн дээрээ маш их өгдөг гэсэн шүү. Хурд ирээсэй. Хайтийдэ. Мөн чи манай рестораны бол таалагдчих юм уу? Таалагдлыг үүдээ. Манайх чи угаасаа Аз Европ Монгол холбоо руу алтартай шүү дээ. Хатаа таарцсан хүнээс сугачод их юм. Самано, манай бол танд таалагдж байгаа лөө. Таалагдчих юм таалагдчих. Баярлаа. Баярлаа. Лээц дээ. Хөш. Одоо тэгээд тэр том үр залгуулагч шин байгаа зүгээр 10 мянган мөнгө хатаа. Бүр туслахууд, би хамгаалагч, тэгээд дээрэс нь хэрэглэх хүртэл ирдэг. Тэр чинь бүр өөрөө хөл дээр явдаг гэсэн хөө. Тийм, бүр ингэ дамжлуулаад ингэ нисэт явдаг гэсэн. Бүр тэнгэрийн амт ингэ нэ. Яа. Гэтэ манайхыг тохирох юм шүү. Манайх чинь нэг дараа 50 хүлээж авдаг шв. Яг болно. Цүгэл өрх юм бол VIP дал оруулчих. За тийм ээ. Баярлаа. Манайхаар өчлөсөнд баярлалаа. Ганаа. Буудлаас чинь ирээгүйгээ залгаад наа. Аа. А би нүг крис биш сайхна гэж захиалга өгсөн. Чи тань мэн гэдэс яас бэ? Амар цана алдчих чинь. Та хоёр яриа одоосоо сонсогдоод байгаа байхгүй. Уушлаарай. Утсныхаа дугаарыг өгөөч. What the fuck?